төмөр замыг тээврийн хуулийн шинжилсэн төслийг бол дэмжиж байгаа. Саяхан одоо бид бас төр хувийн хөшлийн түншлэлийн тухай хуулийг бас баталсан байж байгаа. Ер нь одоо аль том бүтээн байгуулалт төр хувийн хөшлийн түншлэлээр тулгуурлаж хийе гэдэг ийм концепцийг төр хувийн хөшлийн түншлэлийн тухай хуулиар бид гаргасан байж байгаа. Тэгвэл энэ төмөр замын тухай хуулийн дээр одоо бид энэ төмөр замын дэд үтсийн судлыг төр хувийн хөшлийн түншлэлээр хийж болно гэдэг үгээ оруулахгүй болохгүй. Одоо яах юм бид нар энэ шивээ өрн арц суурийг төрийн өмчөр их гэдэг юм. Энэ бичигт одоо юу гэдгийг энэ хөөт чоо болсон санкшнд Сүхбаатар гэдэг имийг бүгд төрийн өмчөр их гэдэг юм. Төр хувийн түншлэлээр хийх гэж байгаа юм. Тийм учраас энэ салбар хуулийн дээрээ төр хувийн түншлэлээр энэ төмөр замыг хийж болно гэдэг үгээ бас оруулаад явах нь зөв баг шүү. Хоёр дахь асуудал. Төр хувийн түншлэлээр төмөр зам барьсан. Тэгвэл одоо юу гэдгийг энэ хуулийн дээр төмөр замын суур бүтцийг төмөр замын тээвэрлтийг тэр төрд хүлээлгч өг хүртэл хугацаанд нь тэр хувийн хөшлийн компани одоо эрхлээд явах ийм болцоо боломжийг нээж өгөх хэрэгтэй. Тэгээд төр хувийн хөшлийн түншлэлээр компаниудаар төмөр зам байруулцдаг. Тэгээд суур одоо бүтцийн арчлах асуудал, тээвэрлэх асуудлыг тусдаа өөр компани хийхээр хүртэл ийм залт ороод ирсэн байж. Гэтэл яаж энэ компанич орлогоо олж явах юм? Мөнгөө олж явах юм? Яаж энэ төмөр замын чинь одоо цаашдаа өөр компаниуд барьж байгуулах юм? Төр хувийнчлахын түншлэлийн тухай хуулийн эсрэг ийм даалт орсон ийм хууль болсон байна. Тийм учраас 22, 24, 26 дугаар заалтуудыг өөрчлөөд ялангуяа энэ төр хувийнчлалын түншлэлтэй холбоотой заалтыг оруулах. Энэ тээвэрлэлтийн үйл ажиллагаа эрхлэх суур бүтцийг одоо арчлаад явах. Энэ залтуудыг бас тодорхой болгож одоо оруулмаар байна. Цаашдаа бид нар нэг юм дээр их сан онцгой анхаарах хэрэгтэй гэж байна. Үнэхээр одоо төр хувийн түншлэлээр цаашдаа энэ том бүтээн байгуулалтыг хийх гэж байгаа бол тэр төр хувийн түншлэлээр исэн хувийн аж ахуйн нэгж байгууллагыг дэмжсэн тэднийг орлогоо олох болцоо боломжийг олгосон ийм залтуудыг хийж ижил цаашдаа энэ үл хууль энэ хөрөнгө оруулалтууд бас хэрэгжээд яваа шүү. Тийм учраас би энэ зарим залтуудыг татаж аваад энэ ажлын хэсэг дээр гүйцээм суруулаад явах хэрэгтэй гэж бодож байна. Би энэ дунд нэг их төмөр зам мэддэг, төмөр зам дээр одоо өссөн, төмөр замын нарийн технологийг мэддэг хүн олон байгаа гэдэгт бол эргэлзэж байна. Төмөр зам бол одоо барих хэцүү. Төмөр замыг цаашдаа ашиглаад, найруулад, энийг арчлаад явах бол маш хүнд байдаг шүү. Тийм учраас энэ залтуудаа эргэжнийг хараад дахин гүйцээж боловсруулах ийм чиглэлийг одоо өгөөч. Дээр нь одоо юу гэдгийг болж өгвөл энэ үйлдвэрчдийн байнгын ороогоор ч гэсэн оруулаад зарим асуудлаадаа бас энийг эргэж харуул яасыг. За ийм саналтай байна. За ер нь ингээд анхны хэлцүүлэг дахиад уцаавал яасан юм бэ? Ахиж уусруулахгүй юм чинь. Бүгдийг нь унгахгүй нь болохгүй болсон үү? Эмч гишүүн хэлж байгаа зөв шүүрээс. За задан би Батэрд нэг шүү арил. Энэ нэр нь өөртөө заваар уулцсан биш үнэн. За инх төшин дор юу гишүүний ярьж байгаа та ер нь бол хагастай зөвшөөрж байгаа шүү. Ергээдээ бол энэ хууль чинь түрүүн би бас хэлсэн. Ганцхан Монголын Улаанбаатар төмөр зам гэдэг ганцхан компани байсан. Одоо бол төр хувийн хөшлийн маш олон компаниуд болсон. Энэ компани одоо хуулийн гол концепц нь ер нь олон концепц байгаагийн нэг концепцуд бол хувийн хөвчлийг хамгаалах юм байна шүү. Хувийн хөвчлийг оруулж ирэх асуудал юм байгаа шүү. Улаанбаатар төмөр замгаас ганцхан одоо хамтарсан компани байсан бол одоо төрийн хувийн одоо маш олон компаниуд орж ирсэн. Энэ компаниудын хоорондын харилцааг зохицуулах маш том чухал одоо бүр цоошин хууль олж иж байгаа шүү дээ. Тэгэхээр хамаагүй эн чинь одоо эсрэг хууль мүүл гэж бүр одоо далигаад явж болохгүй. Төр хувийн түншлэлийн тухай хуулийн дээр одоо цэрен бунцаг гишүүн ахлаад бид өөрсдөө ажилласан. Хамгийн гол нь миний нүдэнд тэрийг босруулж яхад юу харагдж ирсэн гэхээр төмөр зам л харагдж ирсэн. Одоо энэ хуулийг босруулахад юу харагдж байгаа гэхээр хувийнчлийг яаж хамгаалах юм гэдэг асуудал байгаа байхгүй да. Сая одоо төрөний юунаас улсын хурал дээрс татаж авчирсан бас нэг зүйлийг л үлдээсэн байсныг энэ дотор оруулсан. Өөрөөр хэлбэл одоо хувийнчлийн компани төр хувийнчлэл түншлэлийн хуулийнхаа дагуу концессийн хуулиар хийхэд энэ том хөрөнгө оруулалтаа баталгаажуулахын тулд төр тодорхой хэмжээний одоо
одоо давуу ирэх юм уу одоо боломж олцоог ажиллах боломж олцоог нь хангах за дээрэс нь тээвэрлэлт хийх гэсэн зүйлүүдийг бас оруулаад ингэж явах нь одоо зүйтэй юм аа. Тийм болохоор энэ одоо бүр одоо эсрэгээр явцлаа гэд ингэж ярих нь бас буруу байгаа шүү. Зүгээр өөрөө чи инхтүшин гишүүнийхнийхээр би бол аваад өшөө зүгээр 24-3 сая их ордын дараа хэлдэг гүйцэн боловсруулахад бас анхаараад буцаж оруулж ирээрэй гэсэн. Яг энэ дотор нь бол бас жоохон тодруулах асуудал байгаа шүү. Гүйцэн боловсруулах тодруулах асуудал. Түүнээс энд бол үндсэндээ бол хамгийн гол нь энэ их хөнгө оруулж ирж байгаа энэ аж ахуйн нэгжүүдийг цаашаа ажиллах боломж олцоо. Концессийн хугацаанд 20 жил байна уу, 10 жил, 15 жил байна уу? Энэ хугацаанд боломж болцоог нь олох хамгийн чухал одоо концепцуудын нэг нь бол энэ дотор байж байгаа маа гэдгийг хэлье. А ер нь бол төрөн дараг бол хэлсэн шүү дээ 24-3 дээр 2 дээр бол бас 3 дээр гүйцэн боловсруулах гэдэг энд бол бас жоохон бүр тодруулж үгсхийн жоохон тодруулаад ойлгомжтой болгоод орж ирэх зүйтэй байх хамаа гэж бодож байна. Тий. Хамгийн гол нь одоо бас хэлээд байгаа дахин хэлэхэд бол энэ чинь төр өөртөө өснөө хэмжээний хөрөнгө оруулж чадахгүй байгаа. Тэгэхээр аж ахуйн нэгжүүд хөрөнгө оруулаад орж иж байгаа. Энэ хугацаанд өөрөөсөө одоо ашиг олоод ингээд явах буцаад төрдөө одоо төмөр замаа шилжүүлээд ингээд төрийн өмч болгоод ингээд явах боломж олцоог нь бол аль аль талдаа тэгш байх. Тэгш нөхцөлийг л олгоход бол энэ хууль чинь орж иж байгаа юм шүү гэдэг хэлээ. Аа сайн хариулахгүй байна. Гэхдээ төмөр замын бодлогын төр төмөр замын дотоодын нэгдсэн сүлжээ царгийн асуудлыгэд тустай юмуд байсан. Энийг бас жоохон бүрхэгдүүлсэн. Тэгээд төр хувийн хөшлийн түншлэлээр төмөр замын бодлого дээр ч байсан, төр хувийн хөшлийн түншлэлийн хууль дээр ч байсан дараа нэг баахан зөрчил үүсгэхээр болох харилцаануудыг нэг мөр зохицуулахгүй бол энэ бас. Аа энэ бүгдийг нь уншлаа. Дотоод сүлжээнд төмөр замын бодлоготойгоо харьцуулж уншилж үзлээ. Тэгэхээр энэ яагаад тэгвэл яагаад энэ зөвхөн нийтийн зорилттой төмөр замын царгийн асуудлыг улсын хурлд өргөн мэдүүлнэ. Зөвхөн улсын хурл шийднэ гэж байгаа. Зөвхөн энэ хуулийн 7-1-ийн 7 заасан царгийн асуудлыг л улсын хурл шийдвэрлэнэ. Бусдын шийдвэрлэхгүй гэсэн агуулга төлсөн шүү дээ. За, ямчих цай хариулъя. Я манай бас зарим гишүүд хуулиа унших хэрэгтэй тий. Хуулиа уншаагүй ш тэгээд одоо бас юм яриад хэрэггүй байна. Энэ нийтийн зориултад төмөр зам гэж тийм үү? Төмөр замын суур бүтэц бүхий нийгмийн эдийн засгийн ач холбогдолтой нийтэд тээврийн үйлчлэгээ үзүүлэх зориултад төмөр зам гэж байгаа. Яруусо бүх төмөр зам орж байгаа энд. А тусгай зориултын төмөр зам гэдэгтээ төмөр замын суур бүтэц бүхий аж ахуй нэгж нэгж байгуулгын үйл ажиллагааны зорилт. Аж ахуй нэгжид дотоод үйл ажиллагаа зориулсан төмөр замыг тусгай зориултын гэж байгаа. А тэгээ үүнээс бус бүх төмөр зам бол бүгдийн их хурл мэднэ. Их хурл мэднэ. Үндсэндээ өөрөлдөх юм бол их хурл бүх төмөр замаа мэднэ. А аж ахуй нэгжээ тийм хашаан дотох төмөр зам руу их хурл орох шаардлагагүй. Гэсэн л ийм агуулгатад нийтийн зориултын төмөр зам. А тэр утгаа үндсэндээ их хурл бүгдийн мэдж байгаа. За хоёрдугаарт нь төр хувийн хөвшлийн түншлэл инх төвшин гишүүнэ. Байж байгаа. 23 дээр төмөр замыг төмөр замын төр хувийн хөвшлийн түншлэлээр барих тохиолдолд төрийн өмч шилжүүлэх хугацаа нөхцөлийг түншлэлийн гэрээнд тусгасан байна. Маш тодорхой байж байгаа. Ерөнхийдөө тийм үү бид нар ханги мандлын төмөр зам хувийн хвчлэлээр баригдсан концесс. Энэ дээрээс туршлага аваад тийм үү. Ингээд үндсэндээ энэ төмөр замыг цааш цаашдаа зүүн босоо төмөр зам, баруун босоо төмөр зам бүгдийг нь хувийн хвчлэлийн барих гэж байгаа. Тийм болохоор хувийн хвчлэлийн эрхцүү харилцааг өшөө боловсруулгуул болгоод энэ хувийн хвчлэлийн маань төмөр зам барих бололцоо боломжийг дэмжлэг үзүүлэх зорилгоор энэ хуулинд оруулж ирж байгаа. Тий. Ингээд орж ирж байгаа хөөх. А ингээд дэмжиж байгаа чинь дэмжихгүй гэж яриад байгаа хувийн хвчлийг. Дэмжиж байгаа асуулт залтууд авч байгаа. А дээрэснээс нь өшөө либерал болгож байгаа бас. Монополь Улаанбаатар төмөр зам монополь байсан. Өөрөө тээвэрлдэг, өөрөө суур үсээ эзэмшдэг, а бусдыг явуулдаггүй, бусдыг явуулахдаг хитрхи өндөр үнэ тавьдаг. Энэ монополийг бид нэ задлаж байгаа. Суур бүтс эзэмших, тээвэрлэх хоёр тустай байна гэдэг нь. А тэгэд хоорондоо өрсөлдөд аль болох юм уу? А шудраг өрсөлдөх тэгш боломжийг бий болгох гэж байгаа. Монополийг задлах. Ийм залтууд орцсон байгаа шүү дээ. Энийг одоо бол уншаа згшүүд манаас харчмаар байгаа бол бас жоох мошгож ярмааргүй шүү. За төмөр зам гээд төвшин гүшөө. Хашаар орж байгаа төмөр зам төшөлтэй. Тусгай зориултын төмөр зам гэж төмөр замын суур үдцгээ аж ахуйн нэгж байлгын үйлгийн зорилт гэрээний үндсэн дээр нийт тээврийн үйлчлэгээ зөвлөх төмөр зам гэж байгаа. Тэгэхээр нэг энийг өөрөөр хэрэглүүл маш янзын байдлаар хэрэглэж болно.
За төмөр тавын эмэгтэй хүн гэж. Энэ 24-ийн 3 чинь бас би уншаад байж байгаа юм л да. Энэ төмөр замын суур бүтцийн төр хувийн өвч түншлэр барих тохиол төрийн өмч төрийн өмчлөлд шилжүүлэх хугацаа нөхцөлийг түншлэлийн гэрээнд тусгнаа л гэсэн юм залт байж байгаа. А би энэ дээр юу ирлээд байгаа нэхэр нэгэн талд одоо юу гэдэг төр хувийн өвчлөлийн түншлэр барьсан бол суур бүтцийн үйлчлэгээ үзүүлэх тээвэрлэлтийн үйл ажиллагаа эрхлэх ийм болцоо боломжийн төр хувийн өвчлөлийн түншлэр барьсан компанид нээж өгөөч ийм залт оруулж өгөөч гэж хэлж байгаа. Яг ийм залт бол байхгүй байгаа шүү дээ. А харин юу гэж байгаа гэхээр 26 дээр нь юу гэж байгаа төмөр замын суур бүтцийн үйлчлэгээ үзүүлэгч болон тээвэрлэгч нь тусдаа хуулийн этгээд байна л гэсэн юм залт байж байгаа. Тэгэхээр 26 дээр ч гэсэн бид нарын төмөр замын суур одоо бүтцийн үйлчлэгээ үзүүлэгч болон тээвэрлэгч нь тусдаа хуулийн этгээж болно гэдэг ийм залтыг л оруулж өгч цаашаа явна өгөхөөс биш шууд одоо хуулийн этгээд байж болно байна гэд ганцхан үгээр одоо үгдгийн нэг хуулийн За Жаданбай Батард нэг шоорол. Улсын боомт чиглийн болон хил дамсан төмөр зам нь нийтийн зориултаа төмөр зам байна гэж байгаа. Энийг бид нар бас хувийн хвшлийнхээ одоо боломж олцоогийн дэмжиж, хувийн хвшлээ одоо концессор барих бололцоог дэмжиэд, дундуур нь хин нэг нь орохгүйгээр хин нэг нь бас бололцоог нь хулгайлахгүйгээр өрөн буюу одоо тэр бусад асуудлын юу гэдгийг одоо шугам дотор нь дараагийн концесс эзэмшигч орж иж бодлуулах тэр одоо юу гэдэг одоо ашиг олох боломж олцоог нь хаах үүднээс нэг өмчлөгч байна. Өөрөөр хэлбэл хил дамсан төмөр зам явсан л бол тэр илүү концессор одоо нэг л байг. Одоо ханг манд руу явсан бол ханг мандын тэр хин байдгийн тэр хүн нь бол тэр чигээр нь эзэмшээд концессийн хугацаанд бүрэн эзэмшээд явах. Түүнээс чинь тэр ханг мандлынх нь засраа нь хин нэгэн орж ирээд тэр өрмийг аваа тэр одоо юу гэдэг салаа зам хийгээд тэр бүдрүүлээд авахгүй юм бололцоог бид нар хангаад энд өөрчлөлт хийж төр хувийн хвшлийн түншлэлийн асуудал гоо. Гэтэл нийтийн хэрэглээний зам гэж хуучин хуулинд байсан. Дагын сан хэрэглээний зам гэж хуучин хуулинд байсан. Нийтийн хэрэглээний талбай гэж нийтийн хэрэглээний зам эзэмшигчний хэрэглээний талбай эзэмшигч гэсэн ойлголтууд байсан. Энийг нийтийн зориулалттай төмөр зам эзэмшигч гэсэн мөртлөө тусгай зориултын зам нь нийтийн хэрэглээний гэрээний үндсэн дээр нийтийн бүрийн үйлчлэгээ зөвлөх төмөр зам хэлнэ гэдэг. Ингээд ийм атсан дунд бол маш олон юм явахгүй тань л. За зочид танилцуулъя. Ангаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн харьяа ерөнхий боловсруулын ахлах сургуулийн 11-р ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Эрхэм хүндэт оюутнууд та бүхэндээ сургуулийн өндөр амжилтыг хүсье ёо. Сайн суралцаж, сайн амжилт олцгоогоорой. За Жаданбай Батард нэг шүү. Дараагийн байгаа шүү. Нийтийн зориултаа төмөр зам гэж төмөр замын суур бүтц бүхий нийгэм эдийн засгийн ач холбогдол нийтэд тээврийн үйлчлэгээ үзүүлэх зориултаа төмөр зам гэдэг. Одоо бидний одоо хамгийн сайн мэддэг Улаанбаатар төмөр замын одоо замын үүд урагшаагаа явж байгаа юуны Алтан булгын төмөр зам. Энд бол ачаа тээвэрч явна, нийтийн үйлчлэгээ зорчигч тээвэрч явж байгаа. А тусгай зориултын төмөр зам гэдэг нь бол төмөр замын суур бүтц бүхий аж ахуйн нэгж байгууллагын үйл ажиллагаа зориулагдсан. Өөрөөр хэлбэл одоо чинь бидний том жишээ байна шүү дээ. Бол төмөр өрөө гол юм. Одоо уурхаа руу явсан төмөр зам энэ бол тусгай зориултын төмөр зам. Авто тээвэр дээр хүртэл байдаг тусгай зориултын авто зам гэж. А гагцхүү дараа нь одоо жишээ нь тийшээ хөгжил одоо сай болоод нийтийн төмөр зам өөрөөр хэлбэл зорчигч авсахад тийшээ явахаар болоод эднийхтэй гэрээ хийж ягаад тодорхой хэмжээний стандартын өөрчлөлт зорч явах боломж олцох нэг хэсэг юм байна. Тэр утгаар нь бол нийтийн тээврийн үйлчлэгээ үзүүлэх төмөр гэрээний үндсэн дээр нийтийн тээврийн үйлчлэгээ үзүүлэх. Тэрнийг ч ойлгоод байна л да. Энэ чинь нийгмийн эдийн засгийн ач холбогдолтой гэж маш ерөнхий ойлголт. Юу ч нийгмийн эдийн засгийн ач холбогдолтой болгож болно. Юу ч гэрээний үндсэн дээр нийтийн тээврийн үйлчлэгээ үзүүлэх боловс дараа нь хөрвүүлж болно. Энэ хоёрыг чи ялгааг ялгахад биш тест сүлд нь бол энэ дээр өстой хуулийн зөрчил юу ч яаж ашиглаж болохоор болж байгаа. Нийт тээврийн үйлчлэг үзүүлэх үзүүлнэ гэрээний үндсэн дээр
Суур бүтцтэй юу? Бүтцтэй хуйлаа. Ганц ялгаа нь нийгмийн эдийн засгийн ачаал бүтэлт. Нийгмийн эдийн засгийн ачаал бүтэлгүй зам гэж юу байх юм дээ чинь? Юу ч нийгмийн эдийн засгийн ачаал гэж тайлбарж болно шүү дээ. За сэрэм үзэх гүш.